Саяхан нэг энэ Монголын авт телевиз зэр гард гэдэг хүний тухай нэвтрүүлэг үзсэн. Тэгээд яг тодорхой хэмжээнд энэ нэвтрүүлэг маш сэтгэл догдлуулсан, маш их хүнийг одоо тэгээд юу гэдэг нь тэр хүний тэр амьдралыг харж байгаа хараа, амьдралыг үзэх үзэл тий тэр болгоныг ингээ харахтаа ингээд тэр хүнээс маш их урам авсан. Хамгийн анхны зүйлээ гарчаал зургаа имжтай зүйлээ л тэгээд яг хавтартаа гэдгээ мэдэнгүүтлэх хүн шагад бат юм лээ. Гадаваг хоёр өрөө цаг бодсон баг. Тэгэл нөгөө ажиллаа, ажиллаа байхгүй энэ ажил яах вэ? Нөгөө уралдаана, би одоо байхгүй бол яах вэ? Тэгэл нөгөө гэр бүлээ, би яахгүй бол хоёр хүүхэд манай гэр яах вэ? Тэгэл гадаа чи энэ амьдрал чинь яг юу хийж бүтээсэн бэ? Чамаг байхгүй болоо гэхэд яг хин дурсах вэ гэдэг ч юм бодд юм лээ. Тэгээд нэлээд удаан хугацаанд би бас энэ хүнд магадгүй би яаж тусалж болох вэ? Амьдралд нь маш олон тийм гэгээлэг сайхан зүйлүүд байна. Гэгээлэг дурсамжууд байна. Гэгээлэг хийсэн бүтээсэн амжилтууд байна. Дээрээс нь гэр бүл нь өөр хүүхэд нь чадварлаг тийм. Тэгээд дээрээс нь сайкогийн ингээд цаг застдаг. Би тэр хүнтэй уулзаад ингээд магадгүй нэг өдрийг зориуллаад ч юм уу ямар нэгэн сайн үйлсийг хиймээр санагдсан. Нэг арга болсон. Энэ арга бол маш тэр ган эрдэнэ буюу гардаа гэдэг хүн бол маш баярлуулна гэдэгт би бол итгэлтэй байгаа. Бүр ганцаарч биш нэлээд их баярлуулах гэж бодоодаа. Би тэр хүнийг маш нууц surprise-д бол хүрэлэн дуудна. За сайн байцгаана уу бүгдэнд нэг өдөр мэндийг хүргэе. Тэгээд бүтээн амьдрал хандваа энэ нэгдэж байгаа Шоу Монголиа Сайк клуб Монгос клубын залуучуудаа маш их баярлалаа. Гаардаа буюу гаар эрд нэг манай одоо нэг автоспортын ялангуяа сайн мэд тань Субаруугаар ялангуяа бас олон жил Субару унсан. Тэгээд мөн бас улсын аваргын Монголын автомашин мотоцикл спортын холбооны улсын аваргын ралли гэж болдог жил болгом болдог. Раллигийн тэмцээнд 3 жил дараалан одоо төрүүлсэн ко-драйвер хийдэг залуугаа. Тийм хүн одоо 3 жил дараалан төрүүлсэн хүн бол Монголд одоогоор байхгүй. Хаалганд орох учраас одоо Солонгост хаалганд орохоор бэлтэж байгаа. Тэгээ тэрнийх нь нийт зардал нь буюу 250 сая төгрөгийг одоо гардаа хэмээх одоо залуу цуглуулж өгөө гэсэн тийм зорилготойгоор ажиллаж байгаа. Тэгээ эхнэр хоёр хүүхдээ хаамд амьдэрдэг. Баха, Вааз гэл ингээл айгүй олон хүрээлүүд ингээд энэ бүтээн амьдрал одоо хандваанд одоо нэгдээд ажиллаж байгаа. Тэгээ та бүхэнд бас өнөөдөр энэ хаанд нэгтгэхэд ингээд гой зөрөг зүрх гараад нэгдээд ингээд ирж байгаа залуучуудад маш их баярлалаа. Тэгээд та нарын бас алтан шар зам энэ гой одоо энэ хобби бас сайхан дардсан цагаан байгаа гэж хүсье бас та бүхэнд. Гардагийнхан хандив үйл ажиллагаанд манай авто клубын зүгээс оролцож байгаа та маш таатай байгаа. Тэгээд юун дээр гардагийнхан үйл ажиллагаа хандив үйл ажиллагаан дээр Монголиас авнарс Шоу Монголиа Монгол авто клуб руу нэгдэж оролцож байгаа. Энэ авто энд оролцож байгаа манай авто клубын гишүүд ер нь аяга дуу нэгтэйгээр
дэмжиж оролцож байгаа. Бусад авт клуб болон иргэд ард түмнийгээ итгэвчтэй оролцоорой гэж хүсэе. Нэг чсэн айл өрх илүүхтэй амьдрна гэдэг нь бол миний хувьд бол маш том зүйл. Тэгээд тийм учраас энэ аянд ингээд манай клуб болон Монгол Сафт клуб ингээд нэгдээд хамтдаа оролцож байна. Клубын гишүүд болон Монгол Сафт клуб, Шоу Монголиа бидний нэгж байгаа энэ аянд автомашин хөлөөлөгч та бүхнийг итгэвчтэй оролцоорой гэж уриалж байна. Нэг чсэн айл өрхийг илүүхтэй амьдруулна бидний гол зорилго байгаа. За өнөөдөр ингээд Шоу Монголиагийнхны зүгээс ингээд зохион байгуулж байгаа гарда буюу ган эрдэнэ ахтай зориулсан хандвийн охтойхон амь нэгтэй хандвийн аянд манай Sky Owners клуб болон Монгол клубыг одоо манай Шоу Монголиагийнхан уриалаад ингээд өнөөдөр нэг өдрийг гарда ахтай ингээд гоё хамт өнгөрүүлье гэж бид нар ярьсан байгаа. За тэгээд өнгөрсөн нэг 2-7 хоногийн туршид бид нар ерөнхийдөө чимээгүйгээр хуйлдаад юу байсан байгаа. Жолоочтой нь хуйлдаад гардаахтай гинтийн сюрприз барихаар бэлдсэн байгаа. Одоо гардаах маань ирж байна. Тэгээ манай клубийнхан бол ингээд хандвийн айнаа ингээд үргэлжлүүлээд дуусгацсан тодорхой хэмжээний одоо хандвийн айнд өөх мөнгнүүдээ бол бэлдсэн байгаа дээ. За тэгээд ингээд хүнээ хүлээгээд байж байна. Одоо энэ клубийнхан админуудтай цуг уулзцгаая. За ингээд одоо клубийн админуудын цогсож байна. За энд Sky Owners Монгол явлаа. Нэр нь яг тасан шиг мартчихлаа. Sky Owners клубийн админ байна. За тэгээд өнөөдрийн сэтгэлээ хуваалцсан уу гэдэг нь шүү дээ. За өнөөдөр ингээи хоёр клубээр нэгдээд гардаахтаа сэтгэлийн дэмжих гээд ирсэн байна. Сэтгэл маш өндөр байна. Гардаахыгаа багч гисэн баярлуулна гэж бодохоор. За. Тийм ээ. Хэр догдолж байна яаж вэ? Ер нь хэд хоног бас ямархоо бүжиг сүүлийн 7 хоног ер нь их хүлээлттэй л өнөөдөр хүлээгээ. Яа зээ за. Зээ. Зээ дараагийн админ энд явж байна. Цогтаад байна. Эсвэл тэр нь доо фейлт гэсэн юм аа. Наача одоо аяга ярьчихлаа. Хамгийн салхигүй ч гэдэг. Хамгийн салхигүй юм дэрнэ. Гардаад амжилт хүсье. Би тамтаа чаднаа. Сэтгэл за. Сэтгэл хэрэн яа. Сэтгэл гоё байна аа. Угаасаа догтлоо л гэж. Баяж гэж байна. За энэ сэтгэл гоё байна. За тэгээ гардаад туслах гээд хоёр клубээр нэгдэд ирсэн. Сэтгэл бол гоё юм уу гоё саа. Залуу цацаг дуулцсан. Ер нь хинтэн орчихлоо манай. Яаж вэ? Онсаа мэ. Та тарах хой хой. Хин яриа өгөөд байгаа бэ? За одоо ингээ хүмүүс ирэх гэж байна. Яг ямар төлөвтэй? За одоо мэдгүй тэгээд бөөнөрөө ирэхээр нь тэгэл ярьж байгаа болно даа. За одоо мэдгүй тэгээд бөөнөрөө сэтгэлийн дэмдэг үү? Сэтгэлийн дэмдэг үү? Энэ болохоор сайн өмнөс клубийн админ хулгай байна. За тийм тэр нь дуу фейлтсэн юм аа. Яа, дуу фейлтсэн. За тийм сэтгэл хэрэг. Сайхан байна уу? Догтлол нь шүү дээ. Тэгээ дэрэс амар сэтгэл хөөрөөд энэ бүр ингээд. Ямаа мэнгээгүй дээ. Яггүй. Хэргэлдэггүй шүү дээ. Ундаг байна. За тэгээд сайхан байна. Гоё. Ер нь бол энэ айны хүрээнд ингээд гардаахтай. Аа, гоё байж таа. Амаа юм байна. Амаа татцаа банкер минь. За одоо ингээд хүнээ ирэхээр яг яа гэж бодож байна. Тэгээ ер нь бол маш их сэтгэлийн дэм үгэл гэж бодож байна. Ер нь бол хүн болгонд хизээч өвчин хийсч ирж магадгүй өвчин бол хизээч хүн тааж мэдхгүй тийм болохоор яг тэр хүндээ бол маш их сэтгэлийн дэмий үгээсэл манай одоо энэ цугласан залуучууд Монголын маань залуучууд манай клубын Монголын сайн Owners Club-ийн маань залуучууд бүгдний дээд гоё сэтгэлийн дэм тий сэтгэл зүрхт нь хүртэл эдгэх болтол сэтгэлийн дэм өгөөсөө л гэж бодож байна. За баярлалаа. Энэ залуучууд тэр юм хэрэг зэрч. Энэ амар хэм ярьдаг залуучууд хайр. Тэр энэ.
Өөрөө тийш хараа явждаг шүү дээ. Одоо үйлчлэрээ одоо яриага өгдө. За. За тэгээ сэтгэл хэрэг. Яаг юм бэ тийм ээ. Тий. Ер нь даа нэг ярьдаг уу гоё байна. За. Дүрөө юм ярьж байгаа. За. Тийм бас нэр манай дунд гоёс дархнаас мөн багнуураас манай 2 4 8 гишүүн сэтгэлийн явуулсан шүү, сэтгэлийн дэм өгж байгаа шүү. Төдөө орон төгтөх байсан ч хамаагүй. Явж чадах байсан ч хамаагүй. Гэтэ бидний сэтгэл нэгэн зүрхт цохилж байгаа шүү. Автыхны зүрх нэгэн цэгт цохилж байгаа шүү. Тийм ээ. Машины маань ирсэн шүү. Монгол сафт клуб би нөгөө 2 клуб нийлцээ чи мартаад байна. Тэгээ бүр дээрээс ош бүр ямар баярлаад. Би тийм хэн сайн аа. Тачи тачи. Сав би мэдсэг штэ зан зүгээр сэлгэнд гараа гээд би яаж явж байгаа ихээр нэг хайхлаа штэ. Өнөөдөр нөгөө клубийнхэн 2 клубийнхэн залуучуудыг нэгтгээд өөрч нэг сэтгэлийн дэм болъё гэд. Тэгээд нэг автын чиглэлийн өмсөлөхөр ер нь бол айгуу тийм энэ залуучууд мань айгуу уриалах гоорлцож чинь. Аа за. Бүгд нь баярлаа. Баярлаа хүмүүстээ. Гинт инкрич тий. Зүгээр би салхинд гарч байгаа гэхэл зүгээр салхинд гарч юм гэсэн чи баахан машин зөксөн болгаа. За энэ клубуд салхинд бас гарч байгаа багтаа гэсэн чи бүр нааш ингээд ирэхээр нь бүр хайхад гэсэн чи яг гол нэрээ зөксчлээ. Юу аахгүй. Энэ клубуд уулзаж байгаа юм шүү гэсэн чи тийм шүү гэжтэй. Пүрүү сай хоёр байна гэдэг. Тэгэхээр дунд нь талбай нь ороод нэг конш дээр эргэж хөөс яах гэдэг юм бэ? Эргэж чи эргэж чи. Энэ жоо салхиуд чи гэсэн чи яах гэдэг юм бэ? Тэгээ камераар гадаа шүш юу болоод байгаа юм бэ гэдэг нь. Намгийн танихдахгүй гэж буруу хар цогсөж байна. Та намайг анзаараагүй юу? Анзаараа би нааш анзаараа. Олон үнс төр. Тий. Намайг харчвал тэгээл дуус штэ би хамаг юм унтраа штэ бодоо олчт энэ. Оо нөгөө ихэж явж байна. За. Тий нөгөө ихэж л нэвтрүүлгээ хийгээ явж байна гэж бодсон штэ тий. Манай уугна ах бас нэг итгэвтэй байсан. Тэгээд бид нэр бас хоорондоо ингэж ярилцаад ингэ байсан байгаа. Тэгээд өнөөдөр бол та бид нартай цуг салхинд гарна. Өө тийм үү. За. Ганцаархан ааш уугна ах та хоёр салхинд гарахгүй. Тэгээд бүгдээрээ ингэ автынхантайгаа бид ам нэгтэй шүү тийм ээ. Аха. Тэгээд хамт гарах юм аа. Тэгээд одоо ер нь бол энд бол бид таныг хүлээгээ байжсан. Тэгээд ойрхон ийшээ бас явах аа. Шокнт боломтлаа олон биш юм чинь. Тий. Бүтэн нарын ирсэн хүмүүс нь бүгд нь баярлаа гэж хэлээ. Бас энэ дэмжиж байгаа бүтгөлөбүүдийн залуучуудтай бас бүгд нь баярлаа гэж хэлнэ. За ингээд бид нэр ам нэгтэй шүү. Бид нэр адилхан техник унж байгаа. Адилхан техникийг янзж унж байгаа. Тийм болохоор бидний зүрх нэг юм л цохилно. Тэ мэ? Тийм болохоор ах эрүүл болоорой. Заавал эрүүл болоорой. Эрүүл болоод бөөндөө нэг сайхан машина авч явуун дээрээ
бөөндөө уулзцгаая. Тэ? Үнэхээр их ах минь эдгэрээ л гэж хэлсэ та нэрээ. Нэг ноц дэлэхэд энэ клубуд маань ингээд цаашаа задарна. Задарна. А тэрний юу гэсэн үг вэ гэхэлэр өнөөдөр энэ Монголынхан гээд ингээд цаашаа Сайоннерс гээд ингээд энэ хоёр клуб маань нэгдээд ингээд ирж байгаа. Гэтэ бид нар бас дараагийн клубүүдийг бас инвайтийн челленж дуудах байхгүй юу? Тэгэхээр ингээд энэ ингээд дуудаад клубүүдэд ороолаа. Тийм бусад клубүүд энд ингээд нэгдээд оролцоно гэсэн үг байгаа даа. Тэгэхээр бол танд бол ингээд амар гоё. Тийм байна, тийм байна. Багаа таа шүү. За уугнаах маань. Нуу надад яг ямар ч гэсэн ингээд нөгөө залуучуудаа маш их баярлаа. Гоё арга хэмжээ зохион байгуулад бас ингээд найруулад тий энгийн тгийгээд ингэж байгаа. Тэгээ энэ болгонд бас сэтгэл гаргасан клубүүдийн нийт залуучуудаа маш их баярлаа. Хорхог яасаа. Тиний ол. Тасар. Тасар. Я чи дээр хацгаа дараа шашлаа. Ада манай жоохон ингэ шүстэй тий. Шүстэй. Ой, соёот чи гоорас. Аа, чи дэг чи битмэлтэй юм уу? Засаач. Ах, ты же, а не здесь!